Энэ жилийн үндэсний их баяр наадмыг үзэхээр Өвөр Монголын өртөө засах орноос цөөнгүж уулчд иржээ. Дээл хувцараа гойсон наадамчид төв цэнгэлдэг хүрээлэнд наадмын нээлт үзчихэд дараагаар нь хүй долоо хутаг явж морины уралдаан үзэхээр төлөвлөсөн тухайгаа манай сурвалжлах багт ярьжээ. За Өвөр Монголын өртөө засах орноос бүлэг үлгэрээ олон хүн ирсэн байлаа. За энэ хүмүүс бол Баянуур аймгаас ирсэн жуулчид. 2017 онд 13 улаа, 2018 онд 22 улаа. За энэ удаа 10 улаа ирчээ. Наадам үзэхэр Монголыг зөрөхтөө нутгийнхаа хөдөлчингоор дээлээ урлуулсан гэж тэд ярьлаа. Сэн наадмыг бол 2 дугаар удаа үзэж байгаа. 18 онд нэг үзсэн. Тэгээд бол сэтгэл догдлоод баярлаад Монгол орн үнэн гойсах. Жигтэйхэн уурсан. Миний дагуулсан усаж гэсэн бүр ойлаад сэтгэл догдлоод бүгдээр нь догдолцсон байхгүй. Тэгээд би энэ удаа одоо найзуудаан заавал авч ир зүжүүлнэ гэдэг плэт болоод чармайгаа тэгээд үзэж байгаа. Плэт бол олдохгүй банууст. За плэт яаж олов та? Найзаараа тэгэхээр энэс нэг хоёр тэрнээс нэг хэдэд тэгэхээр найзаан хуйд. Манаас бол бүр Монгол орондоо хайртай. Би бол энд одоо 5-6 удаа ирсэн Монгол орондоо. Хөдөөгөр аялдаг, сайхан явдаг. Үнэн гоё. Тэгээд сэтгэл маш өндөр байгаа яхаа. Сэтгэл догдлоо баярлчлаа. Баярын нунсаага заа. Манай Өвөр Монголын Баянуур аймгийн хамгийн сүүлд Монголд ирж хизээ наадам үзсэн бай. Энэ удаа. Энэ удаа нэг удаа. Анх удаа ирж байна. Аа энэ удаа анх удаа ирж байна. За сэтгэл ямар байна? Сэтгэл их өндөр байна. Баярлж байна. Харин энэ хүмүүс бол хөлн бороос ирсэн. Наадмын тасалбар олох нь тэдэнд хамгийн хүндрэлтэй байдаг байна. Наадмын тасалбарыг худалдаж авах гэж чадаагүй олон хүн бий юм байна. Аа бидэн бол одоо Өвөр Монголын Хөлнбор хотын шинэ барга баруун хөшөөний Алтай мөлөөс ирсэн юм аа. 12 хүн ирсэн, 20 хэдэн хүн ирсэн нийлээд бүгд зугаачлаар явж байгаа. Тэгэхээр Астивэн сайхан наадамд оролцсондаа маш өндөр байна шүү. Ирж өгөөгүй. Анх удаа ирж байна. Эгээд л та бүгдийн сэтгэл санаа их сайхан бидэнд одоо сайхан хандаж байна. Энд их баярлж байна. Наадам одоо анх удаа. Анх удаа ирж байна. Анх удаа ирээ баярлж байна. Байгаль юу сайхан байна. Эндхийн Улаанбаатарын чөгдөөрөө бас юу үжилээ. Тэр одоо гойт байна. Одоо би энэ Монголынхаа наадмыг үзэхээр үлэн бүх Монголынхаа нийслэлд ирчээ. Одоо Монголын бол одоо хэзээд бодотсонд явдаг аа. Монголынхаа төлөө одоо чармай гэж явдаг аа. Бүх Монголынхаа бүх дэлхийн Монголынхаа сайн сайхныг бол үзье гэж үл их баярлдаг аа. Энэ манай Улаанбаатар нийслэл яг гоё байна. Монгол бол гоё байна. Сайхан хөгжиж байна. За 1 сарын 10-нд мөн баггүй тооны жуулчид Өвөр Монголын өртөө засах орноос ирэхээр төлөвлөд байгаа юм байна.